Оюун ч юм гэх шүү. Энэ асуудлыг эдийн засгийн байнгын хороон дээр маш олон талаас нь нухацтай хэлэлцсэн. Тэгээ хэлцэж байгаад энэ цаг үеийн нөхцөл байдлыг үнэлээд Монгол банкнаас оруулж ирж байгаа хугацааг нь төр ингээд сунгах саналыг дэмжихэн зүйтэй юм байна гэж үзсэн юм аа. Яг үнийг хэлэхэд систем нөлөөлөх 5 том банкыг банкны энэ хувьцаат компани хэлбэр шилжүүлэх нэлээд том асуудал явж байгаа шүү дээ. Тэгээд энэ өөрөө системийн хэмжээнд нөлөөлөх үс ийм том 5 банк байгаа, том банкуд байгаа. Тэгэхээр нэгэн зэрэг энэ IPO гаргаад ингээд явах нь магадгүй яг одоо энэ цаг үед асуудал байж магадгүй. Тийм учраас активийн үнэлгээ энтрийг маш сайн хийгээд хөрөнгө оруулагчдад ч гэсэн одоо сөрөг үр дагавар байхгүй байх тэдэнд одоо баталгаатай болгох дээрэс нь эдийн засгийн нийгмийн одоогийн нөхцөл байдал зөв энэ хувьчлийн нээлттэй хувьцаат компани хэлбэрийг явуулах нь өөрөө зөв юм байна гэсэн үнэлгээ гаргасан. Сая Монгол банкны ерөнхийлөгч хэлж байл да. Бэлэн болсон зарим нэг банк нь IPO-гоо гаргаад явах нь энэ хуулиараа нээлттэй байгаа гэж байна. Тэгэхээр болцоо нь байна шүү дээ. А зарим нэгд нь мэдээж энэ хугацааг нэг жилээр л нэг жилийн наан цааны асуудал энэ байх асуудал. Энэ чинь системийн Монгол улсын системийн нөлөөлөх ийм банкуудын асуудал ярьж байгаа учраас манай их хурлын гишүүд маань энэ дээр бас болгоомжтой хандж байгаа гэж бодож байна. Бид эдийн засгийн байнгын хороонд бол маш нухацтай ярьсан. А арилжааны банкуудын зүгээс мэдээж утастаа зарим нэг нь бол энэ асуудлыг дэмжихгүй байх хэрэгтэй. Одоо энэ IPO-г хурдан гаргаад явах сонирхолтой хүмүүс ч байгаа нь харагдж байгаа. А гэхдээ бид энэ дээр системийг хорлох хүмүүс системд сөрөг нөлөө үзүүлэх юм хийж болохгүй учраас энэ удаад сунгах дээр нь манай гишүүд бас дэмжихэн зүг болов гэсэн байр суурь байлаар хэлье гэж бодож байна. Бид бас олон талаас нь судалж агаад засгийн газраас оруулж ирж байгаа энэ хугацааг төр наан цаанч энэ жил хүрэх хугацааны энэ сунгах асуудал нь бол дэмжиж явчихын зүй юм байна гэсэн байр суурь байлаар хэлье гэж бодож байна. Баярлалаа.